Сайн байцгаана уу 48 төгс цуврал үргэлжилж байна. За өнөөдрийн энэ дугаараар бол Португалийн хөлбөмбөгтэй холбоотой түүхийг ярихаар бэлдсэн байна. Сайн байна уу? Пипэкээс явж гин. Таны захиалах хүрээлт ирлээ. Та гэртээ байна уу? Би жоохон ороодохоор байна. PP box төлдөж хөө. Захиалсан байгаа авахч завгүй яваад байна уу? PP box. Таны шинэ 24 долоо хаяг. За 20 дугаар зууны ихэнх үед бол Португалийн хөлбөмбөг хөгжил муутай, за inferiority complex гэдэг чтэй бусдаас нэг юм дутуу мэдрэмжтэй, дутуугийн комплекс ч гэж ярьдаг те. Иймэрхүү ерөнхийдөө хандлагатай байсан. За гэхдээ яг одоо 66 оны дэлхийн аваргаар жишээ нь Eusebio удаа олгож байсан шүү дээ. Мэргэн бочин байсан, хамгийн шилдэг тоглогч нь байсан, хэдийгээр англи төрүүлсэн ч гэсэн. За тэгээд тэрнээс өөрөөр гэх юм бол ерөнхийдөө жоохон тааруу байсан. За тэгээд 80-аад оны сүүлд гэхэд нэлээд юм алсын хараатай залуу тасалжуулагч гарч ирсэн. За тэр нь Карлос Queiroz гэж тасалжуулагч гарч ирж байсан байна. За тэгээ Карлос Queiroz бол одоо юм хуучин сэтгэлдлүүдийг одоо халж техник дээр суурилсан нарийн оновчтой дамжуултууд ойрын бөмбөг одоо контролтэй эзэмшилтээр суурилсан одоо юм тактикийн нарийн бэлтгэлтэй ийм одоо орон зайн шилжилтэн дээр нарийн сайн ажиллаж чаддаг одоо ийм багийг бол босгох юм зорилготой мэдрэмжтэй зорилготой ийм тасалжуулагч гарч ирсэн. За тэгээ Карлос Queiroz-ийн тасалжуулсан бүрэлдэхүүн бол 1989 болон 1991 онуудын залуучуудын дэлхийн аваргад төрүүлсэн юм гайхалтай амжилтыг бол үзүүлсэн. За Герсаудо Оро буюу одоо алтан үеийнхэн гэж бол энэ үеийнхнийг нэрлэдэг. За энэ бүрэлдэхүүн донд бол одоо ирээдүйн супер домгууд болох Rui Costa, Manuel Rui Costa болон Luis Figo нар бол байсан. За 1991 оны залуучуудын дэлхийн аваргын алтан бөмбөг буюу одоо шилдэг тоглогчоор нэрлэгдсэн Emilio Peixe тоглогч бол байсан. За Emilio Peixe-гийн хувьд бол дажгүй тоглогч явж байгаа зүйлтэй тасалжуулагч болсон. Маш олон жил Португалийн одоо хөлбөмбөгийн холбоонд залуучуудын тасалжуулагчаар ажиллаж байсан. Одоо бидний үзэж байгаа Португалд байгаа маш олон тоглогчдыг бол академид байхаас нь бол тасалжуулж исэн юм тасалжуулагч байсан байгаа. 22 оноос хойш бол Кувейтийн хөлбөмбөгийн академид бол ажиллаж байгаа. За тэгээд энэ бүрэлдэхүүнд бол Jorge Costa, Abel Xavier болон одоо Paulo Sousa гэх мэт маш сонирхолтой одоо ирээдүйн бас одоо Португалийн хөлбөмбөгийн домгууд. За 1989 онд бас залуучуудын дэлхийн аваргаар одоо төрүүлсэн багийн ахлагч João Pinto бас одоо 91 онд бол орж байсан. За ингээд дэлхийн хөлбөмбөгт бол Португал ирж байгаа шүү гэдгийг анхааруулсан юм одоо хоёр тэмцээн төрүүлсэн гайхалтай амжилтыг бол үзүүлж ирсэн. За 91 онд болсон тэмцээн бол Португал талбай дээр зохион байгуулсан. За энэ тэмцээнд бол зохион байгуулагчаар ороод хэсгийн шатанда Солонгос, Ирланд болон Аргентины шишөөгөөтэй нэгсэгт орсон. За тэгээд сонирхолтой бас нэг зүгээр сонирхолтой факт. 91 оны залуучуудын дэлхийн аварга шалралт тэмцээнд Ирланд Америкт ороод зүгээр Солонгостой нэгсэгт орчихсон. Тэрний үхээр умард Солонгос хойд өмнөд Солонгос ерөөсөө биш арчилсан тий аль нь биш нэгдсэн солонгосын шгшөөг байсан. За энэ 20 хүртэлх насныхны нэгдсэн солонгосын шгшөөг ганцхан тэмцээнд орсон FIFA-гийн тэмцээнд. За тэр нь 91 оны дэлхийн аварга байсан. За ингээд түүхэндээ ерөөсөө ганцхан тэмцээнд орсон нэг юм сонирхолтой тохиолдол бас байдаг нэгдсэн солонгосын. За тэгээ хэсгийн сатанда Ирландыг 2-1-ээр хожоод солонгосыг сүүлчийн тоглолтод 1-1-ээр хоцсон болвол 2 дахь тоглолтод Аргентиныг 3-1-ээр харьцаатай хоцсон нь бол одоо маш том амжилт байсан. За тэр үеийн одоо энэ дэлхийн аваргад орж ирсэн Аргентины бүрэлдэхүүнд Walter Pass байсан. За Walter Pass одоогийн Аргентины аваргын бүрэлдэхүүнд байж байгаа Комод тоглож байгаа Нико Пасын аав байгаа. За тэгээ Маурицо Почетино одоо Америкийн шгшөөгийг тасалжуулж байгаа мэдээж мундаг тоглогч байсан. Тунд агуу тоглогч байсан. За тэгээ Марсело Делгадо гэж одоо мундаг жигүүрийн товтлогч байсан. Ийм одоо тоглогчтой Аргентиныг бол буулгаж авч ирсэн юм байгаамаа. За тэгээ хасагдах шатанд шүгэнэд Мексикийг нэмэлт цаг дээр 2-1 харьцаатай буулгаж авсан. Шүгэн дөрөвт Австралиг 1-1 харьцаатай буулгаж аваад финалд Лисбон хотын хуучин Стадио да Луш, одоогийн да Луш биш шүү. Хуучин Стадио да Луш цэнгэлэхэд Бразилтай тоглоор орсон. За энэ бол одоо үнэхээр гайхалтай финал болохоор байсан. За энэ Бразилийн бүрэлдэхүүнд бол аль хэдийн үндсэн шгшээдэд тоглолтоо хийгээд амжчихсан Роберто Карлос мөн л одоо үндсэн шгшээдэд тоглоод амжчихсан Giovanni Elber дэргүүтэй ийм одоо ирээдүйн супер ходуудтай бүрэлдэхүүн байсан. За энэ тоглолтод бол үндсэн цаг тэгтгийн харьцаатайгаар тэнцэж пенальтаар Португал Бразилийн шгшөөгийг 4-2-ийн харьцаатайгаар бол буулгаж авсан байгаамаа. За нөгөө талаас Marquinhos гэх тоглогч байсан, тэр нь алдаад. За бас Giovanni Elber алдаж байсан. За харин Португалаас бол Jorge Costa, Luis Figo, Paulo Torres болон Rui Costa нар бүгдээрээ пенальтаа оруулж одоо залуучуудын дэлхийн аваргад 2 дахь одоо ар араасаа буюу back to back төрүүлсэн байгаамаа.
За тэгээд энэ тоглолтын бас нэг гайхамшигтай амжилт юу байдаг вэ? Одоо рекорд амжилт гэх юм уу, рекорд гэх үү те. Estádio da Luz цэнгэлдэхэд Португал Бразил тоглосон тоглолтод 127 мянган үзэгч үзсэн. За энэ нь бол одоогийн байдлаар залуучуудын бүх төрлийн дэлхийн аваргуудын дээд рекорд байгаа. Энэ бол одоо үнэхээр гайхамшигтай. Португалийн шүгээн дөрөвт хийсэн Австралитай хийсэн тоглолтод мөн Estádio da Luz босгоод 112 мянган үзэгч үзсэн. За шүгээн 8 тоглолт Мексиктэй хийж нэмэлт цаг дээр хоцсон тоглолтод Estádio da Luz мөн цэнгэлдэхэд босгоод 90 мянган үзэгч бас үзсэн гэж. За тэгээд Солонгостой хийсэн тоглолт мөн Estádio da Luz 38 мянган үзэгч, Аргентинтэй хийсэн тоглолт мөн Estádio da Luz 60 мянган үзэгч. За нээлтийн тоглолтыг боёо Ирландын эсрэг харин Порто хотод Estádio das Antas цэнгэлдэхэд хийхэд бол 65 мянган үзэгч үзчихсэн гэж. За тэгэхээр португалчууд бол энэ багт ямар их ач холбогдол өгж исэн бэ? Ямар өндөр хүлээлттэй байсан бэ гэдгийг энэ ч харагдаж болно. А түүнээс биш залуучуудын дэлхийн аварт ингэж олон хүн үздэг тохиолдол мэдээж байхгүй. Одоо ингээ харах юм бол жишээ нь Аргентин Солонгосын тоглолтыг 2 мянган хүн үзсэн баг, жишээний Бразил Мексикийн тоглолтыг 3500 гэдэг ч юм уу. Энэ бол нормал тоо. Энгийн тоо. Энэ бол юу гэдгийг тийм үү тоо бол биш. Хасагдах шатан зарим нэг тоглолтууд бол 10 20 12 мянган үзэгчтэй байгаа нь бол харин ч их тоо байсан. За тэгэхэд Португалийн тоглолтууд бол дандаа хэдэн 10 мянга, за финал бол 127 мянга урж одоо үнэхээр гайхалтай рекордыг бол тогтоосон байдаг. This is quite a game. It'll be a free kick. Oh, what a goal! And emotion overflows. За энэ алтан үе бол одоо үнэхээр маш одоо үзүүштэй гой хөлбөмбөг тоглодог ийм баг байсан. 2000 оны Еврогийн шүгээн дөрөвт бол хүртэл явж гайхалтай амжилтыг үзүүлж исэн боловч одоо нэлийн эргэлзээтэй пенальтиг Францад нэмэлт цаг дээр өгсөн. За тэгээд нэмэлт цагийн 20 дугаар үедэр Зинедин Зидан пенальтиг оруулж бол шууд алтан гол байсан учраас үлдсэн одоо цагт тоглож чадлагүйгээр Португал бол одоо хожигдж байсан 117 дахь минутанд пенальтиг Зидан оруулж исэн. За энэ бол миний бас одоо Луиш Фигог шүтэг болсон бас нэг том шалтгаан тоглолт байдаг. Энэ тоглолтод бол Португал бөмбөг эзэмшихэд Луиш Фиго гайхалтай тоглолт, Франц бөмбөг эзэмшихэд Зинедин Зидан гайхалтай тоглолтыг үзүүлж байсан. Олон одоо фанатууд энэ тоглолтоос хамаарч бол Зиданы болон Францын фанат болсон байдаг. Би харин эсрэгээр Луиш Фигогийн болон Португалийн фанат тухайд болж байсан байдаг. За ингээд харамсалтайгаар шүгээн дөрөвт молдорсон байдаг. За 2002 оны дэлхийн аварт хэсгээс гараагүй тийм ээ. Америк өмнө Солонгостой нэг хэсэгт ороод үнэхээр одоо харамсалтайгаар молдорсон. Тэр үед дэлхийн хөлбөмбөгт хамгийн шилдэг гэж яригдж байсан Франц, Португал, Аргентин гэсэн улсууд бүгд хэсгээс молдорж байсан удаатай 2002 онд. За тэгээ 2004 онд талбай дээр Еврог зохион байгуулсан ёстой жинхэнэ одууд нь ид үдээ ирж гисэн бүх боломжинд бүрдчихсэн ийм баг байсан. Нээлтийн тоглолтод Грекэд хожигдсон. За тэгээд явсаар байгаад финалд бол Лисбон хотод мөн одоо хожигдж байсан. Нээлтийн тоглолтод хожигдсан Гректэйгээ тарж тогссон боловч тэр тоглолтод бол одоо энэ хагад тасаж удагчтай Грек нэг тигээ харьцаад байгаа Португалыг буулгаж авснаар бол Грекүүд одоо гайхалтай түүхийг бүтээж харин португалчууд бол одоо маш ойрхон өнгөрч талбай дээр Европ хэвийн аваргын цомыг өргөх боломжийг бол алдаж бол одоо атгаад алдсан гэдэг нь болсон. За тэгээд энэ одоо туршлагатай мундаг бүрэлдэхүүн дунд бол Мадейра ард төрж өссөн маш одоо үндсэн бүрэлдэхүүн рүү маш хурдан яаралтайгаар одоо үндсэн бүрэлдэхүүн рүү оруулж тоглуулж эхэлсэн. За тэгээд энэ томчуудынхаа доор суралцаад өсөж явсан 19 настай өсвөр насны нэг хүү байсан. За тэр бол Криштиано Роналдо dos Santos Aveiro гэж байсан. За тэгээд энэ маш өөртөө итгэлтэй таашийн үзүүштэй тоглолттой хурдан энэ за өсвөр насны хүүг бол Луиш Фиго, Руй Кошта хоёр бол өстой яг доороо бүх одоо олон улсын шгшээ багийн тоглолтууд, шгшээ багийн одоо аялын тоглолтууд, тэмцээн энэ дунд бол гардаг тактикийн шаардлагууд, шилжилтүүд. За тэгээд дээрэс нь одоо маш их дарамт байгаа шүү дээ тийм ээ. Хэвлэл мэдээллийн дарамт яаж одоо юм Европын лигт тоглож байгаа. За тэгээд одоо шгшээдэд тоглох одоо балансаа барих уу гэдэг ч юм уу. Энэ бүхнийг бол Руй Кошта болсон Луиш Фиго хоёр бол боломжоор одоо зааж сургаж доороо олол авсан гэдэг ч байгаа. За тэгээд 2006 оны дэлхийн аварга шалралт тэмцээнд бол 40 жилийн дараа дахиад шүгээн дөрөвт бол одоо үлдсэн. 66 оны дэлхийн аваргаар Эвсебиот агуу Эвсебиот Португал бол 3-т орж исэн байдаг. За ингээд 2006 онд бол 4-т орсон, шүгээн 4-т явсан. За энэчнээс бол одоо Луиш Фиго, Руй Кошта тэргүүтээ алтан үе бол ерөөхдөө дууссан. За тэгээд ийм романтик үзүүштэй одоо ямар сандал нөгөө Европын Бразилчууд гэж нэрлэдэг тийм ээ. Ийм гоё одоо хөлбөмбөг бол энэ үеэр ерөөхдөө дууссан. За тэгээд энэчнээс Луиш Фиго бол одоо Криштиано Роналдод 7 дугаараа залгамж халаалгаж өгсөн. За энэний дараагийн
generation Роналдо тэргүүтээ generation бол одоо илүү биеийн хүчний тоглолттой, илүү одоо үүрэг ролтой, илүү одоо үүрэг ролтой гэдэг нь яг юу гэдгийг тоглогчийн онцгой зүйлийг гаргах гэхээсээ илүү тоглогчид үүрэг рол гүйцэтгэх гэдэг тал байд тийм ээ. Одоо дээрэс нь айгүй efficient буюу одоо юу гэдгийг илүү шилжилтэн дээр тоглолтог, илүү сөрөлт товтгоон дээр тоглолтог тийм ээ. Илүү мотор шиг, илүү машин шиг ийм тоглолтыг бол үзүүлж эхэлсэн. Энд бол одоо энэ хугацаанд бол Криштиано Роналдо бол мэдээж Шгшээгийн түүхэнд бол хамгийн олон тоглолтыг хийсэн. Тоглогч болсон зөвхөн Португал биш. Дэлхийн хөлбөмбөгийн түүхэнд. За дээрээс нь дэлхийн хөлбөмбөгийн түүхэнд Шгшээ багуудын дунд бол хамгийн олон гоолыг оруулсан. Тоглогч болсон. За мэдээж энэ бол одоо гайхалтай амжилт. За энэ амжилт, энэ үргэлжлэл тийм ээ одоо алтан үеийн тавьсан суурин дээр одоо жинхэнэ босгосон алтан амжилт нь одоо алтан үеийнхэн хүрээгүй амжилтыг жинхэнэ хүргэсэн амжилт нь бол 2016 оны 7 сарын 10-нд Stade de France цэнгэлтгэл зохион байгуулагчдын эсрэг Францыг буулгаж авч Европын аваргууд усна байсан. За энэ тоглолтод бол Криштиано Роналдо 25 дахь минутанд өвдөгний хүнд гэмтэл аваад бол тоглолтыг үргэлжлүүлж боломжгүй болсон. За тэгээд нэмэлт цаг дээр бол 109 дахь минутанд одоо Оросын лигт байсан санагдаад ахын тухайн үед тоглолтог Эдер гэдэг одоо товтлогч 20 эдэн метрээс бараг 30 метрээс бол зохиж гоолыг оруулж нийтийн харьцаатаа буулгаж авч алтан үеийнхний босгосон маш том суурин дээрх жинхэнэ одоо алтан амжилтыг босгосон гайхалтай амжилт бол байсан. За тэгээд 1989 онд тэртээ 1989 онд залуучуудын дэлхийн аваргаар эхэлсэн энэхүү одоо Португалийн суур амжилт бол одоо явсаар гоод 2016 онд Европын аварга болох энэ одоо том суур нь байсан гэхэд бол буруудахгүй. Тэгээд 2004 онд Еврогийн одоо финалд гарсан талбайтай зохион байгуулсан 2006 оны дэлхийн аваргын шүүгийн дөрөв тэгээд одоо дөрөвд орсон тийм ээ 2000 оны Еврогоор одоо шүүгийн дөрөвт бас одоо Францад эцэг мөчөд хожигдсон гэдэг ч юм уу. Ингээд харах юм бол одоо энэ алтан үе бол үнэхээр мундаг бүрэлдэхүүн байсан. Одоо стартгаад алдаад байсныг Криштиано Роналдо тэргүүтээ бүрэлдэхүүн болвол Европын аварга болгож чадсан. За дээрээс нь одоо Nations League гэдэг тэмцээнд тоосон. Тэгээд тэр тэмцээнд бас 2 удаа төрүүлээд амжсан байгаамаа. Энэ бол Португалийн Шгшээ багийн түүхэнд бол одоо эхний 3 одоо аль биесний олон улсын цом байгаа. $60,000-аас дээш хүргэлт үнэгүй 100 болон 200,000-аас дээш худалдаа авалтанд бэлэгтэй. Freshpack. За Олимпийн хөлбөмбөгийн хувьд бол Португал 1996 оны Атлантагийн Олимпиад дөрөвт бол үлдэж байсан. Хүрэл медалийн төлөө хожигдож байсан удаа бол байдаг. За тэрнээс өөрөөр бол Олимпиад медаль авч байгаагүй. Хүрлийн төлөө Бразил 5-1 яртад хожигдчихсэн. Тэр тоглолтод Бебето Эдер гэж Флавио Консесао 1 гол хийж, Роналдо Назарио 1 голыг оруулж исэн байдаг. За энэ үрээд Португалийн хөлбөмбөгтэй холбоотой дугаар өндөрлж байна. Тэгээд сонирхолтой байсан гэж бол найдаж байна. За 48 төх цуврал маань бол одоо төгсгөл рүүгээ ирж байна. Энэ бол 46 дахь дугаар байлаа. Ерөнхийдөө тэтгэгчээр ажиллаж байгаа Freshpack, Pickpack болон MCS Coca-Cola-гийн хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд 2хан дугаар үлдлээ. Дараагийн дугаар бол Англи, за тэгээд Испани дугаараар өндөрлөхнэ.